За хөтөлбөртэй хамтаа уулзах та бүхэн баярлалаа. Яг одоо манай студид улсын хурлын гишүүн Туван хүрэлцэн ирсэн байна. Энэ өөрөөр ярилцахаар цаг зав гаргаж ирсэн танд баярлалаа. Өрөөм дүргэе. За өрөөм. За ээлж бус чуулган завсарлаад наврын чуулган хүлээж байгаа гишүүд ер нь бол одоо юу гэдгийг тойрогт ажиллах гэх юм уу? Тиймэрхүү ажлууд хийж байгаа. За улсын хурл дээр ялангуяа нэлээд хэдэн лобби бүлэг байгуулагдлаа. Та бол ялангуяа одоо хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих, за бүтээгдэхүүн экспортыг нэмэгдүүлэх гэсэн энэ лобби бүлэгт бас орсон байсан. Та бол Төв аймгаас сонгогдсон их хурлын гишүүн. За нийт сонгогчдын 3/2 нь малчит буюу одоо таны энэ лобби бүлэгт одоо хамаарах юм л одоо хүмүүс байгаа дээ шүү дээ. Ер нь яхоо бид олон жил ярьж байгаа л та одоо жишээлбэл одоогийн ерхийлэгч халтмагийн батлаг үдэ аж ахуйн сайдаар ажиллаж байхдаа хүртэл цогц бодлого хэрэгтэй гэж ярьсаар гал бодлого гаргаж ирсэн тий. А энэ агуулгаараа одоо энэ салбарыг хөгжүүлэх шаардлагатай гэж хардаг. Та хувь гишүүнийхээ хувьд яагаад заавал энэ лобби бүлэгт орё? Яг юу гадан хий гэж одоо санаачилж төлөвлөж байна вэ? За Монгол улс бол одоо сүүлийн үеийн статистик тооромтоор уул уурхайн одоо салбараас төлхөө орлого олдог болчиход байгаа болохоос биш. Өмнө нь бол хөдөө аж ахуйн салбар бол манай тэргүүлэх салбар байсан. Тэгээд одоо ч гэсэн энэ байр суурь нэг одоо сүртэй алдаагүй. Өөрөөр хэлбэл уул уурхайн дараа 2-р төрх эдийн засгийн том салбар бол хөдөө аж ахуйн салбар байна. Тэгээд сая энэ ковидтой үед ч гэсэн ингээд харж яхад бусад салбаруу тийм ээ нилээдгүй хэмжээгээр хасах тал руугаа уналт тал руугаа орж яхад хөдөө аж ахуйн салбарын өсөлт бол одоо бүр нилээн өндөр буюу 14.6% өсөлттэй ингээд харагдаж байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө хүний одоо хүн ард түмний хүнсийг бэлддэг тийм ээ. Хүн одоо хоол ундгүйгээр тийм одоо амьдрах боломжгүй шүү дээ. Тэгэхээр энэ салбар маш чухал салбар гэдэг нь харагдаж байгаа. За тэгээд өмнө таны хэлсэнчлэн Монгол Улс ерөнхийлөгчдөө бас хөдөө аж ахуйн салбарт энэ салбарын бодлогыг одоо дэд сайдын хувьд хийж бас 3 жил гар хамтарч ажиллаж байсан. Тэгэхээр энэ салбарын одоо Монгол Улсад үзүүлэх ач холбогдол нь маш өндөр. Тэгэхээр нийт хүн амын одоо 70% нь амьдарч байгаа. Тэгээд одоо эдийн засгийн хувьд ийм чухал. За тэгээд эндээс маш их хэмжээний одоо түүхий бүтээгдэхүүн бэлдэж Монгол Улсын эдийн засаг руу оруулдаг ийм том салбар учраас бидний хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих тэрэн дундаа бол ерөөсөө орхигдуулсан зүйлгүй хөдөө аж ахуйгаа цогцоор нь циклэр дэмжих ийм одоо лобби бүлгийг байгуулсан. Тэгэхээр энэ хөдөө аймгаас сонгогдсон гэдэг утгаараач тэр өмнө нь энэ салбарт ажилласан гэдэг утгаараас тэр энэ салбарын хөгжил рүү нэлээд одоо төлхөө орж байгаа ажиллахаар энэ бүлэгт орсон байна. За, лобби бүлэг яг юу хийх вэ? Одоо за лобби бүлгийн гишүүдийн зарим нэг гишүүдийн одоо ярианаас ойлгохдоо бахан байгаа үйлдвэрийн одоо явцад нэлээд анхаарал хандуулах юм. Ялангуяа хөрөнгө оруулалттай холбоотой гацчихад байгаа асуудлыг шийдэх юм байна гэж ойлгоод байгаа. Гэтэл энэ салбар өөрөө уг нь бол одоо мал аж ахуй дээр тулгуурласан манай орны хувьд бол маш боломжтой салбар гэж олон хүн ярьдаг боловч бодит төсөлтийг тэ бодит зүйлийг хийхэд бас яг юунаас эхэлж ажиллаа эхлэх үү? Яа юу хүлээх вэ та бүхнээс? За бидний ихний зорж байгаа ажлууд яа харахгүй юм мөн. А тэгэхээр бид нар бол энэ одоо юу гэдгийг манай монголчуудад одоо бас нэг ялангуяа бас энэ төр засагт ажиллаж байгаа хүмүүс энтрийн нэг юм яамдуудын хоронд шин гаддаг нэг зүйл салбар хоорондын уялдаа байдаг. Тэгээ нэг юм ингээд энэ тэндээс нь сэгэлж хийдэг тийм үү? А тэгэхээр бид хэдийн бас нэг гол зорилго бол төрөөний хэлсэн хөдөө аж ахуй бол өөрөө цикл тийм ээ одоо яг нэг бүтэн жилийн эргэлттэй нэг цикл мал жилдээ нэг удаа төлөлдөг тийм ээ ургац цикл бид нар жилдээ нэг авдагч гэдэг юм уу энэ утгаараа бол цикл байгаа тэгэхээр энэ дундаас нь ингээд нэг нэг зүйлийг барьж аваад ингээд тус тусад нь шийднэ гэсэн зорилго байхгүй өөрөөрлөвл энэ цогц циклийг л зөв эргэлт гэсэн юм зорилготой байгаа тэгэхээр энэ циклийн гол одоо гинжин хэлхээний гол нэг хэсэг дээр нь бол энэ хөдөө аж ахуйн галтай түүхий бүтээгдэхүүний орлолт байгаа. Тэгэхээр манай малчид маш их хэмжээний одоо дахин сэргэгдэг энэ баялагыг бэлдээд зах зээл рүү эдийн засаг руу хийгээд байдаг. Тэрийг одоо эрх хөрөгчд төр засгийн одоо удирдлагууд энийг зөв голдролд нь оруулаад өртөг шингээгээд хэрэгэлтэнд оруулахад их чухал байна. Тэгэхээр энэ хэрэгэлтэнд ороход хамгийн чухал гацаа зангилаа энэ гап үүсчихэд байгаа хэсэг нь бол энэ малын гаралтай түүхий бүтээгдэхүүн. Өөрөлдвөл одоо юу гэдгийг өмнө нь нэхий үн багаслаа усны үнэтэй боллоо гэл ингээл хүмүүс жишээч энэ ярьдгүйсэн л одоо бүр 0 болсон. Тэгэхээр өдөө орнотгоор явж хаад тэр сайхан түүхий бүтээгдэхүүн зүгээр л жалагдав айлын үүд гараад ингээл залгачул ингээл хаягдчих чад. Тэгэхээр харамсаж байгаа. Тэгэхээр бидний ихний барьж авсан ажил бол имэлт дээр очиж түүхийдийн одоо арилжаа яаж явж байна? Түүхийдийн усгал яаж явж байна гэдгийг харсан. Дараагийнх нь болохоор энэ урсгал дотор 50-60% одоо боловсруулалтын эффект өгөх энэ дахин ашигны цогцлбарыг бол
нэн даруй одоо дэмжиж цааш нь ажиллах шаардлагатай байна гэдэгт санал нэгдэж байна. За одоо тэр харгалзах чадвар хайр зэшрийг та бүхэн ямар байдлаар явах гэдэг тэр одоо яг төлөвлөгөөг нь задлж сонсмор санагдаад байгаа байхгүй одоо жишээлбэл уг нь бол бид нарт яа Монгол өхрийн ширээр хийсэн гутал Европт зарагдтуул энэ гэж брэнд үүсгэх энэ гэж аяг ярьдаг штэ тэ одоо гэхдээ яг ширээр хийж байгаа тийм бүтээгтүүнүүд байна л да Марс ч юм уу тэ одоо цүнх хийгээл зарж байгаа юм бүтээгтүүнүүд бол энэ гэхдээ бол энийг бол тэлэх шаардлагатай хөгжүүлэх шаардлагатай л гэдэг аа одоо дорч байнд байгаа тэр одоо арглаа өчөө тавьсан байгаа өхрийн ширийг та бүхэн имэйл рүү ямар байдлаар яаж аваачих юм дархны үйлдвэр яг тэр дээр яаж оролцох юм. За тийм одоо цаг бага учраас хэдүүлээ товчхон товчхоорч нөгөө доржгоон гадаа байгаа тэр аргалаа очиж байгаа өхрийн шир хоньны нөхийг одоо муу хилэгдэт байгаа муу чэнжүүд яг тэрийг үйлдвэрийн хаалгаар оруулж ирдэг. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын төлөрсөн цэг рүү логистикийн юм хийгээд өөрсдөө хөдөлж аваад авчирсан хойноо зарж жоох хэмжээний марж гаргаж авдаг. Энэ арилжааг одоо үйл ажиллагааг нөхдүүдийн нуруунд дэр явж ирсэн. Одоо ч тийм байна. А тэгэхээр нөгөө авчирсан нэхий арь шир нь одоо явдаг болсуулагддаг үйлдвэр байхгүй түүхээрээ гарах боломж байхгүй одоо тэнд байгаа имэйлтер байгаа бүх эскалатууд дотроо 2-3 жил хадгалж байгаа хоньны нэхий ямааны садуу ухрын ширээр давсалцсан ширээр пиг дүүрмөө тэгэхээр энэ дэр нэг юм блок гацаа үсчихэж байгаа байхгүй тэгэхээр одоо зүүн яах хэвээр гэхэлэр за тэр ямар аргаараа энэ за одоо чэнжүүдэрээ ирээд үйлдвэрийн хаалгаар орохт нь тэр үйлдвэр нь одоо ажиллаад тэрийг маш хурд хугацаанд болсруулдаг хэвээр байна. Аа тэгэхээр энэ бас л энүүхэн хэмжээнд нэг юм цикл гэхгүй. Малчин нядлаад одоо арь ширээ тушаан чэнж аваад үйлдвэрийн хаалгаар оруулна. Үйлдвэр тэрийн анхан дунд шатны болсруулалт хийгээд дараагийн зах зээл рүү зарах хэвээр байна. Өөрөөр хэлбэл өртөг шингээ гэдэг. Аа тэр эцсийн хэрэглэгч нь бол энэ түүхэд маань өөрөө натурал ориг бүтээгдэхүүн учраас зах зээл нь байна уу гэвэл бүгд яг хэвээр байдгаараа байна. Хүмүүс арсан готл өмсөж гэн өмсөж гэн арсан одоо диван кресэл автомашины дотор салон өндөр үнэтэй байна хэвээр байгаа. Тэгэхээр зах зээл технологи юм нь бол байгаа. Ганцхан бид нар юу юм дээр одоо гацаад байна гэхлээр Улаанбаатар хот бол хүн ам төвлөрсөн ийм газраасаа аршины үйлдвэрүүдэд хортой гэж гаргах шийдвэр нь гарцсан. Харгаад хэлэхгүй байгаа юм. Харгаад хэлэхгүй гэсэн. Цэвэрлэх боломжтой ч тэр яарал хими хортой. Бүр одоо 6 валенттай хороо мэдэрч юм бол баг радио идэхт үзсэн шүү дээ. Эн чинь ингээл цэвэрлэгдсэн болол гол руу орно гэдэг нь цаашаа гол дахсан мал хүний эрүүл мэнд яах вэ гэдэг. Ингээд ирэхээр харьгаагаа дагаад угаасаа энэ бол хуучин хүчин чадал багтаа цэвэрлэх боломжтой дийлэхгүй. Тэгэхээр өссөн өсөг хотоос гаргаж байгаа. Тэгээ шийдвэр нь бол баг 6-7 жилийн өмнө гарцсан. Хотын зах эмээлтийн урд руу гэж ярьжсэн. Хамгийн сүүлд нь шийдэл нь дархан дээр дархан аршины зохицуурыг байгуулъя гэдэг. Энд одоо хүчин чадлынхаа хэмжээгээр бол Монгол улсын одоо малчтын бэлтгэж байгаа түүхийн 50-60% нь дангаараа тэнд болсруулаад анхан дунд шат одоо өөрөлдөв вед блуу буюу хөх шир тэрний дараагийн трастын төвшөнд аваачаад экспортод гаргачих. Шууд экспортод гаргахад гологдохгүй юу тийм? Гологдохгүй. Тэр нь бол нөгөө өмнөх юм чинь манайх нөгөө социалд хийжсэн үйлдвэрүүд тийм ээ. Тэгэл өшөө хувийн үйлдвэрүүд ингээд технологи гологдчихсэн талбар бий. Аа одоо бол манай энэ дархны аршины зохицуулагч юм бол төсөл хийхээс эхлүүлээд барааны стандартаар хийж байгаа. Аа тэгээд дээрэс нь борлуулалтын гэрээнүүд нь тэнд хийгдэж байгаа. Өөрөөр хэлбэл танах борлуулаад болсруулаад өгвөл одоо ч гэсэн ахгүй бэлэн байгаа зах зээл гэрээнүүд нь хийгдсэн юм зах зээл ахгүй. Аа бид нар тэрийг хийж өгөх ажил нь удаашраад байгаа. Тэгэхээр энэ бол нөгөө бид нар хаа сайгүй ингээд нэг орлогын асуудал ярьж байгаа, амьдралын чангаа асуудал ярьж байгаа үед бол малчтад нэмж өгөх юм тэр бүтээгтүүнийх нь үнийг нь өнгөө шүнтэй болгоод өгчихөд нэлээ хөөрхөн орлого амьдралд нэмэр болчих юм. Тэгэхээр ингэж явах цикл гэж бид нар харж байгаа. Гэхдээ одоо тэр дархны ширний цогцлбор бол хамаг мөнгөө дэд бүтц рүү хийдсэн мэлээ шүү дээ. Одоо тэгээд санхүүжилт нэмж үсээд байдаг. Тэгэхээр энэ гэдэг яах вэ? Төсөвдөр сая туссан юм байсан уу? Бага. За. За тэр бол одоогор бол нэг 42 орчим төрөм төгрөг тэнд орцсон байгаа энэ төсөл рүү. Энэ бол одоо дандаа хувийн хвшлийнхний хөрөнгө оруулалт. Тэгээд тэдний одоо тэд нар өөрсдөө одоо юма тавиад зээлээ аваад хийцэн одоо эд. Тэгэхээр энэ том цогцлбарын эхний түүхийн 50-60% бэлтгэж болсруулах цогцлбарын дэд үтцийн ажил гэдэг бол нэлээд хүнд. Одоо хэд хэрэгтэй байгаа вэ? Ер нь бол энэ төсөл маань өөрөө нэг 220 орчим сая одоо яг бүрэн хүчин чадлаараа өөрөөр хэлбэл жилдээ 9 сая богийн
арс, 1 сая бодын арс, за нэг 10 орчим мянган тонн ноос, мянган тонн ноос, ноолоор угааж боловсруулдаг үйлдвэр бүтэн бүтнээр энэ комплекс ингээд ажилд орлоо гэхэд 220 орчим сая долларын хөрөнгө оруулалттай. А тэгэхээр түүний 42 тэрбумын одоо хүртлийн хувийн хөвчлийнх ингээд өөрөөр хэлбэл газар дорх усны цэвэр бохирын тэгээд цахилгааны цэвэрлэх байгууламж гээд энд үүдүүдээ зарим тэр ноос ноолоор угаах үйлдвэрүүдийн дээд бүтц барилгын ажил нь эхэлсэн явж байгаа. Тэгэхээр энэ ажлуудыг хийцэн одоо энэ дэр бид нар хурдлж төрөглүүлэхийн тулд төрөн зайлшгүй бодлогоор анхаарат тэтгэл дэмжиж тийш хөрөнгө оруулалтыг хийхгүй болохгүй байна. 180 тэрбум сая төсөвдөр батлагдсан. Энэ сая төсөвдөр бол нөгөө бүх төсөв ингээд танагдаад тасагтаад явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол яг нэг хөрөнгө оруулалтаар 10 тэрбум, урсгал зардал 5 тэрбум дөрөв нэмж энэ дархны ашигны зохицуулалтруу оруулахар гарсан. За тэгээд эх оны төсөвдөр ч гэсэн тодорхой юм уу суун. Гэхдээ яг ингээ харахад энэ нь шууд хөрөнгө оруулалтаасаа шалтгаална. Харахад одоо нөгөө юу гэдэг ганцхан төсвийн хөрөнгө хараад бол нэмэргүй байгаа. Улс бас тодорхой хэмжээ хөрөнгө оруулаад доотлын дэд үтцээ хийгээд өгчих юм бол дээд талын аршины хувийн үйлдвэрүүд байгаа шүү дээ. Тэд нар ч өөрөө орж ирээд дээд барилга байшингаа барай дотор тоног төхөөрөмжөд тавиад ингээд төр хувь хвшил хамтраад ажиллах нь чухал юм. Тэгэхээр эцсийн үр өгөөж ашиг бол хамгийн жод улсын эдийн засгийн авлах нь арах юм аа. Тэгэхээр улс төрчид бид нар бол ач холбогдлын мэдэрч ойлгож ижил энэ салбар руу гадны дотны хөрөнгө оруулалт, зээл тусламж энэ төр бүгдийг чиглүүлээд нэг томоохон одоо бүтээн боловт хийчмээр байна. Одоо жишээлбэл ингээд аншигны үйлдвэрүүдийн одоо зовлон гэх юм уу бэрхшээл гэх юм уу одоо жишээлбэл манаач малаа гаргахтаа л одоо нөө үйлдвэр агаарч гар агаар ажиллаад нөгөө арьс нь ингээд гологдоод арьсны хэдэн өмнө гологдол гэхэл ингээд аншигны үйлдвэрүүдээр очихор бийж идэг шүү дээ. Тэгэл нөгөө арьсын одоо цэвэрлэхлээр ус нь асуудалтай гэж хотоос гаргах гээд ер нь энд ер нь ямарч үйлдвэрлэл явуулах боломж байхгүй хүмэгтмэл байгаад байна уу. Тэгэхээр өөр одоо дархны арьсны цогцлбарыг дэмжихээс өөрөөр ямар бодлогын асуудал дээр лобби бүлгэн харьж ажиллах юм. За манай яг уу малын эрүүл мэндийн асуудал байгаа. Энэ нь бол одоо жишээлбэл манай таван төрлийн одоо таван ушуун малан дээр мань за яг уу тэмээний аршир гэдэг бол нэг ахтар их байхгүй. Бусад нь бол адуу өхөр хонь ямаа нэх байгаа. Тэн дээр ямаа өөрөө их цэвэр чамтай учраас ингээд бас нэг өөрөө ажиг хөвлснаасаа бас түүгэч болсон ингээд ангижирчдэг. Хонь өхрийн ширэн дээр бол гуурны нүх эн хүзууны шалцны нөх гэдэг энэ паразитын нөх эднэр бол манай түүхийдэд бас чанарт нөлөөлдөг. Гэхдээ энийг бол шийдэж болох асуудал. Манайх мал өмлгийн дээр нэлээд анхаарал тавьж байгаа учраас миний төрөний хэлсэн тэр цогц гэдэг доктор энэ асуулууд бүгдээрээ ороод явах юм. Бас ганцхан дархны гэдэг чинь одоо Монгол орн чинь маш том учраас нөгөө байшлын хувь дархан дээр гол нь төвлөрм. Гэхдээ бас энэ бүсчилсэн байдлаар одоо жишээлх юм бол ховдод байл тийм ээ. За зүүн тал дахиад эргэж явах чинь ингээд иймэрхүү үйлдвэрүүд бол дахиад яригдж байгаа. Тэгэхээр энэ бол одоо юу гэдгийг хамгийн түрүүнд эхлээд голыг нь нугалах 50-аас дээш хувийг нь нугалчих хэмжээний цогцлбар руугаа хөдөлөе бас гол фокуса тавья гэдэг ийм зорилготой явж байгаа. Үйлдвэрийн хүчин чадалтай ашигланд орсны дараа ярилаа тийм 9 сая богны сая бодчих гэдэг юм уу тийм ингээд анхан болоод дун шатны боловсруулалтыг гаргах юм байна. Тэр хоорондох оо борлуулалтанд ирч гэдэг юм уу? Тэр дээр төр яаж оролцох вэ? Эсвэл энэ хувийн хвшлэр хийгдээд татвар аваад төрсөх юм уу? За уг нь бол энэ дээр бид нар бас энэ салбарын хамт ажиллаж байхдаа хөдөө аж ахуйн биерч гэдэг энэ тогтолцоог анх эхлүүлээд ингээд явсан. За тийм. За тэгээд энэ тогтолцоо маань харамсалтай нь өнөөдөр бас л зүгээр нэг тийм хувийн аж ахуйн нэгжүүдээс нэг тамаг дарж өгөө татвар авдаг байгуулах болчиж жинкээ утгаар ажиллахгүй нь тэр логистикийн асуудлыг яаж харж байгаа юм бэ? Сахлаад сав одоо тэр агуулах савнуудаа яаж харж байгаа энэ төр гэдэг нь ерөөсөө тодорхойгүй. Дээрээс нь тэр гарал үүслийн гэрчлэгээ, малын эрүүл мэнд гэдэг ингээд бүх асуудал жинкээ утгаар энэ хөдөлгөөн бирж дээр явах хэрэгтэй. Тэгэхээр одоо бол бид нар энэ биржийн удирдлага одоо удирдлагын солигдсон гэж сонссон. Энэ шинэ удирдлага бол энэ дэр зайлшгүй шинэ бодлого хийх хэрэгтэй. Залуутсан юм уу? Дээр үед чинь бас муу хэлэл байдаг. Социализмын үед бид нар түүхийд бэлтгэл, агент гэл тэгэл тодталтай хэлтгэлийн ангиар дамжуулаад ямар ч үсэн бүх харшир одоо хайлгүйгээр үйлдвэрийн хашаараа оруулж чаддаг гэсэн юм байна. Тэгэхээр энэ үйл ажиллагааг одоо дайчхан биерч хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бас л нөгөө
бидний нөгөө малчнаас үйлдвэр хүрэх замд ажиллах энэ тээвэр логистик тал дээр л энэ хаб буюу удаачхан бирж орж ирэх хэрэгтэй байна. Үүргээ хэр сайн гүйцэтгэж чадах вэ? За яг удирдлагатай холбоотой баатар цэгэл солигдсон байлээ. Тэгэхээр асуудал бас явуулсан шүү дээ. Зүгээр яг бодлогын хувьд одоо уг нь бол ингээ харьцуулаад харахад Монголын хөрөнгөний бирждээ харьцуулахгүй их үнийн дүнтэй арилжаа бол тэнд явагддаг шүү дээ. Тэ ноолуур гэлтэхэд жишээлбэл килограмм хэдүүлээ гэж бодлоо. Тэгэл бодлоо. Тэгэл Монгол улсын одоо бэлтж байгаа ноол бол 9000-аас 10000 тонн гэж бодъё тий. Тэгэхээр тонн ноолор нь одоо ойролцоогоор нэг 100 сая гэж бодоход эн чинь их 80 төгрөгний л өргөлдөх зах зээл байхгүй. Тэгэхээр энэ дээр бол өдөөчхөн бирж яг тэр утгаар нь бүтэн тогтолцоогоор ажиллах хэрэгтэй. А тэгэл ажиллаад энэ жилийн шиг ингэж малчтыг хөлихтэж бужигнуулж ингэж баллах биш. Харин туслаад тодорхой хэмжээний бага хэмжээний сервис фиг аваад гадаадын зах зээл рүү харин хайшаа харин хятадыг дамжуулахгүйгээр харин шууд Итали руу юм уу, Европ руу, Америк, Канада руу гарах гэдэг энэ тал руу бодлого нь явах хэвээр. Жинхэнэ утгаараа бирж нь явах хэвээр. За, лобби бүлгийн дараагийн нэг ажил одоо нөгөө бүтээгдэхүүний экспорт гэсэн юм байна шүү дээ. Гэтэл одоо хоёуланг ярьж байгаа зүйл бол хөвчлэн нөгөө нэг арьс ширээ аваад боловсруулалтын асуудал яригдаж байна. Бүтээгдэхүүнээр ялцчихвал хувийн хөвчлөлийн одоо түшиж таарна. За, ялангуяа ноолын үед бол өн гой компанич гэдэг юм уу те гой гой хоёр нийлэлгээл ингээл Итали жишээлбэл одоо Монголын гашмэрийн палтоных одоо Макс Марагаас давсан тохиолдол байх жиллийн тохиолдол байх жишээтэй байгаа байхгүй. Тэр хувийн хөшөлтөө яаж хамтрах вэ? Төрх бас нөгөө хилтерхий бизнес руу ороод ирэхлээр бизнес удаалддаг ч юм уу бас нэг төрийн хүн суртал гэдэг нэг юм бас сөргөр нөлөөсөн ойлголтоос байгаа гэм. Төрийн өмч төвцөд компаниуд ашигтай ажилладаг. Хувийнхан болохоор ашигтай ажиллаад идэг гэд. За мэдээж манай улс бол зах зээлийн нэгж жижиг 30 жил болж байгаа. Тэгэхээр буцна гэж бол байхгүй. Энэ бол угаас боломжгүй зүйл. Тэгэхээр хувийн хөшөлт мэдээж тэргүүлж ажиллах хэрэгтэй. А төр харин энэ дэр нь саад биш дэмжлэг болох хэрэгтэй. Тэгэхээр юу гэдгийг төрөний хэлсэн миний тэр нэг юм жилийн цикл гэж ярихад ноолоор хаврал гардаг шүү дээ. Тэгэхээр тэр ноолоорын хавр болох гарах үед нь энэ ноолор үйлдвэрүүдтэй богино хугацааны хөнгөлтэй зээлийг ноолорын худалдаа авалтын үед дэмжлэг болгоод өгч явах чинь. Нөгөөдөл нь маш хурдан угаагаад самнаад өрөөлүүдийн чинь өртгөл шингэж байгаа. Тэгээд дараагийн зах зээл рүү ёстой жинхэнэ хөдөө аж ахуйн бирж нь олон улсын биржийн гишүүн аваад энийг борлуулах хэрэгтэй. Энд дээр нь бид нар дэмжиж өгөх хэрэгтэй. Аа тэгээд дараагийнх нь болохоор энэ манай гол түүхийд болсон энэ төрөний хэлсэн арьс шир чинь намар эд нэдлааны үед гарч ирдэг. Тэгэхээр тэр үед нөгөө ноолоороос борлуулалтаас гарч ирсэн мөнгөө буцааж аваад тэр салбарынханд нь баг хувийн хүүгийн дэмжлэгээр ингээд цикл дотор энэ мөнгийг жилдээ 3 удаа ашиглах юм боломж үүсэж байгаа хэрэггүй. Тэр арьш махан дээр нэг гэдэг. Тэгэхээр ер нь бол оролцох хэрэггүй. Харин гэхдээ саад болчлохгүй. Тэгээд бодлогын дэмжлэг, санхүүгийн дэмжлэгээр дэмжиж өгчвөл манай хувийн хөшлийнх нь бол асуудал واخгүй. Ноолуурын одоо үйлдвэрүүд маш сайхан үйлдвэрүүд бий болсон. Тоног төхөөрөмж сайтай. Угаах тал дээр асуудалгүй самнах хоёр гэдэг энэ эхний хоёр дамжлаган дээр бол манайх ноолоор бүгдийн нэг боломжтой байна. Эцсийн бүтээгдэхүүн бол дахиад өөр асуудал. Тэгээд нөгөө хамаг ноолоорыг нь одоо хятадууд худалдаж аваад. Гэхдээ хятадууд авна гэдэг нь уг нь бол буруу биш юм. Буруу худалдаа авч байна гэдэг буруу шүү дээ. Тэгэхээр энэ нь бол буруу биш. Харин тэр зарахта манайхан одоо юу гэдэг юм тархаа батархай биш. Нэг юм системээр оруулаад нэг бүртгэлтэй болж игэл нэмээд ингээд тэнцүүлээ тийм үү. Одоо хятад жишээлбэл та зурхтарч тэр хар ямаа улаа ямаа хараагүй тийм үү дан цагаан ямаа болгоч ингээд стандарт бариад байгаа хөөх. Тэгэхээр энэ чиглэл рүү нэгээд нэг урсгалаар өдөө чон бирж ирэх дамжуулаад борлуулалт хийвэл малчтад ч ашигтай. Энэ жил ч гэсэн ингээд ковид корона болсон ч гэсэн бас гадаадын зах зээлд нь олон унсан л да. Гэтэл ямар ч үсэн зөв зохион байгуулсан бол малчид энэс арай илүү үнээр ноолоор борлуулах боломж байсан. Лобби бүлэгт орсон гишүүдийг харсан. За одоо парламентд сууж байгаа гол ирэх гэж байгаа намууд энэ төлөөлөл ер нь бол орсон байна гэж харсан. Гэтэл та бүхэн бас хэр ойлголцож те хэр шийдэл төрч чадах болоо. За хүмүүс одоо янз бүрийн лобби бүлэг байгуулагдал юм шийдвэр гаргалаа гэл нийгэмд бүм үсгэжэл тэгэл өөрсдөө ингээд тодорхой тайлбар мэдээлөхөөс татгалзаадч юм ингээд одоо ер нь бол ажил эхэлж байгаа сүртэй ажил дуусах цагт гэшүүд одоо хаана мэддэхгүй тохиолдолд гараад байна л та. Тэгэхээр та хэр ойлголцож та үр дүн байж байна. Асууд гарахгүй. Тэгээ бид нар бол яг мэдээж
бүх зүйл перфект төгс байх албагүй. Гэхдээ ямар ч байсан энд нэг тийм сэтгэлээрээ энэ салбарыг нэг ахуулчихсан. Тэр эцсийн үр дүн нь малчд руу очисон. Монгол оронд ашигтай ийм одоо байгаль сай гэсэн зүйл дээр нэгдэж байгаа учраас энэ бол явах баха. Тэгэхээр эцсийн одоо зорилго нь гэх юм да бүх асуудлыг бид нар ингээд шийдэж чадахгүй шүү дээ. Гэхдээ энэ дунд гогцоо гурван асуудлыг юм л шийдэж өгчүүл гэж бодож байгаа. Тэрний нэг нь энэ юу орлогыг нэмэгдүүлэх. Өөрөвлөл орлогыг нэмэгдүүлэх гэдэг нь үнгүй байгаа болчоод байгаа маш бага үнэтэй болчоод байгаа арьс ширийг л хуучин үнэнд нь. Одоо жишээлх юм бол 2000 оны ихэр гэхэд 1 хоньны нэхий $19 л байлаа шүү дээ. Тэгэхээр одоогийн ханшаар бодох юм бол 50,000 төгрөг. Ийм өртөгтэй бүтээгдэхүүн байхгүй. Ноолор гэх юм бол одоо $110 гэж бодоход нэг зүгээр л 300,000 төгрөгөөр зарагддаг бүтээгдэхүүн байхгүй. Тэгэхээр за бүр энд нь бай гэхэд энэ рүү дөгсөн ийм үнэтэй болгоод өгчвөл өөрөө эн чин циклэрэ гэж би яагаад цикл гэж яриад байна вэ? Циклэрэ хүн 1000 мал маллаад ядарч хөвтлээ өвчин туслаа ажиллахыг бодохгүй. Бэлчээрээ сүрүүлээд өөрсдийнхөө өссөн ном байглаа ингээд цөлжүүлээд ахыг хүсэхгүй. Тэгэхээр гогцоо асуудал нь үнгүй байгаа болон хямд үнэтэй байгаа бэлдэж байгаа түүхийдэд энэ л оролцоод болсруулаад өртөө шингээгээр зах зээлд нөх. Махыг гэхдээ одоо бид нар үнэндээ малын тодлогоо бол нэлээд өсчлөө. Тэгэхээр гадагшаа гардаг тэр зүйлийг нь квот гэдэг зүйлээр хязгаарлаад ингээ хориод байх шаардлагагүй. Чөлөөтэй гаргаж чадчихнауд нь гарга. Тэгжээж мах чи өөрөө үнцэнтэй болно. Тэгжээж тоо толгой чинь цөөрнө. Өсөлтөө бий болоод ирэхэд үн өснө. Үн өсөд ирэхэд дахиад хүн цөөхөн малаас хүссэн уушга явчихна. Харин эсэргээрээ манай энэ лобби бүлгийн зорж байгаа зүйл бол дотооддоо 100% байж чадахгүй байгаа нарийн ногоо, хүнсний ногоо, сүний хангамж тал дээр бол 100% болох тал руу бас л бодлого гаргаж ажилла. Бид нар сүү одоо хэдэн сая малтай тэнд саагаад хэрэглэв сүү зөндөө байдаг. Тэгэхдээ хуурай сүү хэрэгжиж байна. Чанартай чанаргүй мэдгэдэггүй, гарал үүсэн тодорхойгүй хаттай ногоо бид нар хүнсэндээ хэрэглээл юм. Тэгэхээр энэ зүйл рүү бол бид нар зориол ажиллаж хэрэгтэй. 100% болгоно. Тэгвэл яах юм гээд тэгэхээр бодлого энэ дээр өөрө гараад байна. Талбайгаа нэмэх юм уу? Ургацаа нэмэгдүүлэх юм уу гэхэл тэгэхээр бид нар нэг иймэрхүү бодлого гараад тэгээд ер нь бол товчхондоо хэлэхэд өдөө аж ахуй өөрөө цикл. Энэ циклийг дунд нь ямар нэгэн гацаа үсэхгүйгээр л зөв эргэл нэг жилийнхаа өн дээр дараагийн шин цэг дээр ирдэг. Тэр нь мал төлдөг, тариа тарьдаг, ядлагаа явуулдаг гэдэг цэгүүд дээр нь л очихт нь гацааг болох тал дээр л ажиллах. За одоо яг магадгүй ярилцлага үзээ сууж байгаа арьс ширн үнгүүдсэн байгаа уг нь тэрийг мөнгө болгох боломжтой гэж таны үгийг сонсоод итгэж найдаж байгаа малчтад бол нилээ таата мэдээх гэж найдаж байна. Та бүхэн бас мэдээж байн төрийн ордон суугаад байхгүй эргээд тойрогт орчин хэлсэн ярьсандаа хүрдэг нүртэй байх энэ ажлуудыг бас хийх хаа гэж бодож байна. Бид хэвлэлийнхаа өрмийг бас сайн гүйцэтгэв нэ анжил амжилтсэй танд. За үзэгчдээ манай студид улсын хурлын гишүүн тумаа ажиллалаа. Төшний цаг хөтөлбөр анхаарал хүлээн авч үзсэн та бүхэн баярлалаа.